Оо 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 оо. Оо, амжсангүй. Юу амжсангүй гэж чи энэ яг ч байгаа энэ компьютероор. Агаа, надад дэлгэцээ энэ дээр тавиад өг. Энэ дэлгэцийг үү? Тий, агаа. Яг ч байгаа чи энийг өөр. Найзынд очиж холбогдож тоглох гэж байна. Ч юм уу? Юу? Ой ой. Юу холбогдож тоглох гэж байгаа юм? CS холбогдож тоглох гэж. CS чи холбогдож тоглодоггүй юм, зүгээр интернетээр тоглож чинь наадах 50. Өөш, манай найз заавал хажууд байхгүй бол болдоггүй гэсэн. Компьютер ийш тийш аваач хүн амьтан зарах гэж байна уу ч юм уу? Юу гэж тэгж байгаа? Ч юм уу бол тэгдэг шүү. Би чи маялаад гар би ч мэдж байгаа шүү. Та яаж мэдсэн? Юу гэсэн үг яаж мэдсэн? Угаасаа илтээдэг үстэй чи. Харин жоохон өрөнд орчоод байна штэ. Чи өрөнд орсон юм уу? Тийм. Оо цаа яхаараа та өрөнд орох уу? Танай найзуудтай тоглосон чинь мөнгө нэхэд байна штэ. Хэн чамайг манай найзуудтай очиж тоглоод гэсэн юм. Тэгж л дарааш тэр чинь. Тэр ганаа чи өөрөө тоглоё гэсэн штэ. Өмнөхийн шивэртэй нушч. Үгүй тэгээ хэн чамайг очиж тоглоод гэсэн юм. За ийшээ тавиудах наадхаа. Агаа, аваа гарч ил та, тэд нар чинь мөнгө өгөхгүй бол зодно гээд байна штэ. Үгүй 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 би өөрөө хэлчихье. Тэр аргалыг ч юм дөө. Аргална аргална. Наадхаа 50 биш юм. Чүм үү? Дахиж ингэж юм зөөж гарахгүй шүү. Би одоо юм зөөж гарахгүй ч таага. Та тэгвэл аргалчих юм бол мөнгө гөлгнүүдийг би дээрлэх юм дөө. Оо чүм үү намаа яах гээд юм. Энэ гэрийн хамаг юм зөөгөө дууслаа чи. Зөөгөөгүй ч дээ би. Зөөгөөд байгаа үстэй. Ганц компьютер л гаргаж штэ. Гаргаж штэ чи өө. Хадгалаад өглөө юу чи. Оо чүм үү яах гээд юм бэ? Би чи маялаад байгаа. За агаа. Одоо хоол хийгээд өгье юм дөө. За тэг. Тодорхой тий. Чи одоо тэгээ хонох юм уу бас? Юу яриад хонодог үстэй угаасаа. За агаа. Найз охин чи яасан юм? Найз охин байж л байгаа шүү. Чүм үү? Ойрдоо дагуулж ирэхгүй мөө. Ойрдоо зодохоо болж жээ чи. Чүм үү би чи маялаад гараа чи. За агаа. Анаа нэрээ чамайг асууж илээ. Миний Бандгар дүү чи өстой хөөрхөн шүү, нэг үнсчихийнсэн л гэсэн. Чүм худлаа анааг нь ингээ ярихаар ингэдэг байхгүй юу? Тэр Хүн аллаа штэ чи новш чинь. Өөрөө үхлээ штэ чи. Чи хүн лүү яхаараа дандаа ингэж дайрч идэм бэ чи. Наашир. Аган чамд гоё юм өгөх гээд байна. Чи ойр төгчөөл юмдаа айгуу гайгүй сайн байгаад байгаа штэ. Тийм штэ, би дандаа он цовж байгаа штэ. Ах нь чамайг шагная гэж бодоод. За. Энэ араа жинийн хөх хот руу аялах эрхийн бичиг. Энэ үү? Тийм, 7 хоногийн аялын эрхийн бичиг. Тэнгүүтээ тийм наа чи ингээ 650 мянган төгрөгийн үнэтэй заяа. 650 мянган төгрөгийн бүх юм нь багтцсан миний дүү. Ой, та эзэн мөнгөтэй болсон юм. Аа чи байн мөнгөгүй явна гэж юу гэдгийг. Гар нь татанхай юм байж. Оо ч юм уу маялаад байгаа. Тэгээд наа чинь ийм бэлгийн карт байгаа байхгүй юу? Аган дүү ийм цагаан сарын бэлгийн карт байгаа. Энийг ээжид хоёулаа өгөн заяа. Ээж бид хоёр хамт явах юм уу? Тийм, ээжид хоёр цуг явна. Чи ээжийг гоё харж хандаа явчмаар байна. За тэгэл оош, тэгвэл би ээж би авч өгсөн гэж хэлчих үү? Тэг чи ээжид аваад өгсөн гэж хэлчих. Тэгээ чамайг архиа ууж байгаа би аваад өгсөн гэж хэлчих. Оо ч юм уу тэгээд архи мархи гээд. За. Ойлгосон уу? За. Ага, тэгээд юу ээжийг хэрэгэр гоё сюрприз барья заяа. Тэгээ. Би энийг ингээ бариа байж чи архи минь тэр болонгоос бичижээ заяа. Ч юм уу битгий маялаад гараа. За. Ээжтэй гоё яваад гоё юм үзэж хараа заяа миний дүү гоё зураг мураг даруулж байгаа. Шалдан охидууд харж байгаа. Ч юм уу тэгээд солиороод ингээд хайртай юм уу? Үгүй. Би нэг ууж байгаад орж ирнэ заяа чам дээр. Оо. Хайртай юм уу? Хайртай. За. Ага амар хайртай. За тэгээд ээжийг ирэнгүүт чи наадахаа өөрөө гоё өгнө шүү за. За ага ага гондоо минь гондоо. За баярлалаа. За ага нь гарлаа. За. За баяртай. За бид ирж хонороо заа. Өө ч юм уу явах гээд. Оо за. Ирж хондын могооцтой. Ага ирж хонороо заа. Найз охинтойгоо өөр заа. Ч юм уу найз охиноор яах гээд байгаа юм бэ? Орой нөгөө өрөөнд зодоорой заа. Өө ч юм уу яах гээд ингэ маялаад байгаа. Оо яа новш чинь толгой зөхүүд аяж заа. Үгүй тэгээд артлаа хараач. За агаа нь явлаа баяртай. Яг ч улуу дайрч. Йоо. Өө ч юм. Би ээждээ гоё юм өгөх гэж. За. Баяртай агаа. За баяртай яваач дээ.